Сүү тавьсан байж ич Лекс найзлуугийнхаа тухай дуулаад ах юм аа. Селена хизээж Жастиныг тавьж явуулж чадахгүй мэн гинэ. Чи өөрийгөө хардаа. Чи бүр амар ичмээр байна. Өрхийн ч харахгүй газар очиж уйл л да. За сайн бацхан нуу. Би Монголдо ирсэн. Монголд ирээд хийж байгаа анхны бичлэг. Тэгээд нэг зүйлийн талаар ярихгүй болохгүй нэ. Selena Gomez саяхан хэд хоногийн өмнө I Said I Love You First гэдэг цомгоо гаргасан. Энэ цомгон дээр болохоор сүйт залуу болох Benny Blanco-тай хамтарсан. Тэгээд энэ цомгийн хит хитэн дуунууд нь Justin болон Hailey рүү чиглэсэн дуунууд байна. Ууг нь ингэж байгаа байхгүй юу? Цомог цацагдахын өмнө Selena ингэж хэлж байгаа. Энэ цомог ерөм цомгийн бүх дуунууд хүмүүсийн бодож байгаа шиг ямар нэгэн далд утгах санаа ч юм уу те одоо хүмүүс ингээл яриад байгаа сэдвийн хүрээнд ердөөсө болоогүй гэж хэлж байгаа байхгүй юу. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хүмүүс одоо ингээл намайг дуугарах тоолнож Justin зориулж ин Hailey зориулж ин гэж хэлээд байдаг. Ердөөсө тийм байхгүй. Та нарын бодож байгаа шиг тийм далд утгах санаа байхгүй шүү гэж Selena хэлж байгаа байхгүй юу. Тэгтээ тэр дууг нь сонсохоор далд утгах санаатай дуунууд байсан. За хоёрдугаар энэ цомог хэрхэн бүтсэн бэ гэхлээр Benny Blanco ч угаасаа хөгжмийн продюсер юм байгаа штэ. Маш олон том дуунууд дээр ажиллаж исэн. Тэгээ ингэсэн гэсэн. Тэр хоёр ингээл хамтдаа сууж ярилцж байгаа л тэгэл зүгээр Selena ингээл юм ярьж өгөөлсөн гэсэн ингээл юм яриад. Тэгээд Benny Blanco тэрийг нь одоо дуу болгосон. You'd wake up from like a dream and then we'd talk and we'd write it all down. It would be like a journal session. Everything started flowing so well and I felt like it was the best music we could have made together, and B, it made me feel even closer to you. I could ask you anything because it's in the context of a song. You're like, well, how did you feel in this situation in your life? How did you feel? But our conversation was never led going, what are we gonna write in the album? It was very like, this is on my mind, like, what is that? How does that make you feel kind of thing? Yeah, I felt like your personal journal. I was constantly just writing whatever you said. What the vibe of the album is? I think for us, it was actually an exploration of each other's present, past, and future. Тэгэхээр Selena Benny Blanco-ыг юу ярьж өгөөд тэрийг нь дуу болгосон нь мэдэж байгаа байхгүй. Уг нь болохоор би анх I Said I Love You First тэ би чам тайртай гэдэг үгийг би хэлсэн гэдэг нэртэй энэ цомог нь яг зөвхөн Selena болон Benny хоёрын хайрын тухай тийм альбом байхан болов гэсэн чинь ердөөсөө тэр хайрыг илэрхийлсэн юм бол тэр нэг яг одоо ярих гээд байгаа хитэн дуунууд төр харагдаагүй. За Younger and Hotter Than Me гэдэг дуу байгаа хгүй. Энэ надаас илүү залуухан, надаас илүү халуухан гэсэн үг. За тэгээ энэ дуу нь ерөнхийдөө болохоор ингэж байна. Энэ үдшилэг дээр байгаа бүх эмэгтэйчүүд, бүх охтууд надаас залуухан, надаас халуухан байна. Би өөрийнхөө өмсөж байгаа хувцсыг үзэн ядчихээн. Би шал тэнэг хувцалсан байна. Гэхдээ би хувцснаасаа илүү өөрийгөө үзэн ядчихээн. Яагаад вэ гэхлээр би чамайг бусдаас өөр гэж бодсон. Би чамайг хизээж хайрлаагүй байгаасаа гэж хүсэж байна. Би чамайг яах гэж хайрлаваа. Бид нар хизээж одоо байгаагаасаа залуу болдоггүй. Гэхдээ чиний найз охтууд чинь улам бүр залуужаад л ах юм. Одоо охин солиод ах юм гэсэн утгаар. Selena уг энэ дууныхаа утгыг тайлбарлахдаа үргэлж надаас хөөрхөн, надаас царайлаг, надаас халуухан, надаас залуухан хүмүүс гарч ирсээр байх болно. Би хизээж хамгийн шилтгэн болно гэж байхгүй. Тэгээ Benny Blanco болохоор энэ дууг тайлбарлахдаа Selena 7 наснаас эхлээд ажиллаж эхэлсэн, камерын өмнө гарч эхэлсэн. Selena хүүхдүүдэд зориулсан одоо контентэд ордог, рекламанд ордог, кинонд ордог байсныхаа дараа өсвөр насныханд зориулсан юмд ордог болсон. Тэгэхээр бүргэлж Selena-гаас илүү залуухан, илүү авьяастай, илүү хөөрхөн хүмүүс араардаас гарч ирсээр л байсан. За юу гэдэг. Ер нь л хинч үргэлж хамгийн шилтгэн байж, хамгийн шилтгэн, хамгийн лаг нь байна гэсэн зүйл хизээж байхгүй гэдгийг илэрхийлсэн гэж байгаа байхгүй юу. Гэхдээ энэ дуун дээр нь чиний найз охтод залуужаад ах юм уу? Би чамайг хайрласандаа харамсаж байна. Эдэр гэж хэлж байгаа нь надад ердөөсөө юм одоо карьер талаас амьдрал дээр ийм болдсон шүү гэдэг талаас биш зүгээр яг хосын харилцаан дээр хин нэг X-тэй зориулж дуулж байгаа юм шиг санагдаж байгаа байхгүй юу. Харин та нар юу гэж бодож байна? За эхний дуу нь болоогүй дөнгөж эхэлнэ. За дараа нь Call Me When You Break Up. Ер нь ганц бие болохоор над руу залгаараа гэдэг дуу байгаа штэ. Өглөөс ирээд хамгийн түрүүнд боддог зүйл чинь би баймаар байна. Чи хоёр чинь биедээ зориулагдсан штэ. Бурхан минь гэж чи хизээс сэрх юм бэ? Энийг бас юу гэж ойлгож болох вэ гэхлээр чи яг буруу үерхэлд байгаа гэдгээ хизээ ингэж ойлгож сэрээд зөв сонголт тэгээд над дээр ирэх юм бэ? Чи хоёр ч биедээ зориулагдсан штэ гэдэг байгаа байхгүй юу? Тэгээ энэ дууных нь үгэн дээр ч гэсэн Selena Gomez өөрөө оролцсон. Тэгтээ бас энийг хэлэх нь зүг баха. Энэ одоо дууны үгийг ер нь цомгийнхан дуунуудын үгийг ганцхан Selena бичээгүй, ганцхан Benny бичээгүй, өөр одоо дууны зохиолчид орж ирсэн. Тэгтээ бүх дуун дээр нь Selena өөрөө оролцсон байгаа. За энэ дуун дээр заавал Selena Justin хандаж дуулсан гэсэн үг ердөөсөө биш. Энэ дээр ганцхан Selena бас өөрийнхөө тухай ер нь дуулаагүй. Одоо бүтэн цомгон дээрээ Benny Blanco-гийн ч гэсэн өнгөрсөн одоо ирээдүйн тухай явж байгаа. Тэгэхээр магадгүй Benny Blanco яг Justin Selena хоёрыг үерхэж байхад ингэж боддог байсан баг. Selena чи Justin-аас салахаараа над руу залгаарай. Чи тэр чинь яг биедээ зориулагдсан хүмүүс штэ. Хизээ чи сэрээд Justin чиний хажууд байх ёстой хүн биш юм байна гэж ухаарах юм бэ гэж
одоо бодож ирсэн дуу болгосон байж магадгүй. Селена бас өөрөө энэ дуугаа тайлбарлахдаа энэ бол яг үерхлийн тухай дуу биш, нөхөрлийн тухай дуу гэж хэлсэн. За ингээд найз лугаасаа найз өхнөөсөө салгаараа найз руугаа ярьдэн штэ. Тэгээ найз нь ингээд буцаж чи бол гоё хүн, чи бол чадна, чи бол мундаг гэдэг ийм итгэлийн өгдөг, буцаж одоо бүтэн болгодог, нулимсыг арчиж өгдөг. Тиймэрхүү утгатай дуу. Тэгээ заримдаа хүмүүс ингээд хүнтэй үерхчгээрээ нөхөрлөө мартчихдаг. Салсныхаа дараа л найз руугаа ярьдаг. Тэгээд нэг тийм утгатай дуу гэж хэлсэн байна. Энэ дээр бас та нар юу гэж бодож байна? Дараа нэг юм Испани дуу байхгүй юу? Ер нь салтын тухай дуу бэлээ. Бити над руу ингэж хараач дээ. Чиний өнөөд чи үнэхээр гонигтай байна. Бити гонигтайнуудаараа над руу ингэж хараач дээ. Би үнэхээр чамд баяртай гэж хэлхийг хүсэхгүй байна. Тийм үйл л да. Намайг сүүлийн удаа тэрвэрэж тэгээ хоёлаа салъя гэсэн утгатай иймэрхүү дуу байгаа байхгүй юу? За бас нэг юм салт малтын тухай дуу. За яг энэ дуун дээрээ яагаад хин нэгэн залууг одоо ингэ хайж байгаа ойлуулаад орхиж байгаа, баяртай гэж хэлж байгаа ийм үг бичснээс Селена ердөөсөө тайлбарлаагүй. Зүгээр л энэ артисттай хамтрах боломж олцсон ингээ үнэхээр баяртай байсан. Би цомог болгон дээрээ ийм Испани дуу оруулахыг, Испани үг оруулахыг хичээдэг гэдгийг та нар мэдж байгаа штэ гэж л тайлбарласан байсан. Тэгэхээр энэ дуу Justin-д зориулсан юм уу? Эсвэл The Weeknd-д зориулсан юм уу? Одоо цомгийнх нь 1 2 3 дууны юм болцсон уу? За дараагийнх нь Don't Wanna Cry, уйлмааргүй байна гэдэг дуу. Энэ бас араар тавилтын тухай дуу байна. Left the door wide open гэхээр би хаалгыг ингээд одоо томоос том дэлгэж өгсөн гэж байна. Энэ дэлхийн ертөнд тэр чихтэй чамайг хараасаа гэсэндээ би энэ хаалгыг ийм том wide open нээж өгч гинэ. Тэг яг хаалгаа нээж өгсөн чинь чи тэнд өөр охиныг үнссэн. Би ердөөс хажууд чинь байхгүй байгаа юм шиг чи өөр охиныг үнссэн гинэ. Чи надтай үргэж явахдаа Кендлтай яваа эцтэй, надтай үргэж явахдаа Кайлитай яваа эцтэй гэж хэлээд байгаа юм шиг байгаа. Cause scene гэдэг нь ингээд киноны сцен гэж ярьдэн штэ. Сүртэй тэгэж авирлах ёстой байжээ гэж байгаа байхгүй юу? Юм авчидэл чи намайг яаж ингэж чадж байна гэдэг ч юм уу те. Иймэрхүү одоо авриг cause scene гэдэг байгаа. Эсвэл бүр ингээд өвдгөн дээр ингээ унаал уйлал ч юм уу. Тэгэд би тэгэж авирлах ёстой байжээ. Чиний надад хийсэн бүх новшин зүйлийг чинь төлөө гинэ. Хамгийн гонигтай зүйл нь юу гэж би чамаас салж чадахгүй, би чамайг орхиж чадахгүй гэдгийг чи хоёр хоёлаа мэдчихсэн. За хэрэв үнэхээр Justin зориулсан бол за би бол Justin зориулсан гэж итгэж байна. Justin за би Селенагийн араар тавьсан, Селена намайг орхиж чадахгүй те гэж Justin ч мэдчихийдэг. Селена ч гэсэн яа Justin-ыг араар тавиад байсан ч гэсэн би Justin-ыг уучсаар л байх юм байна л да гэдгийг Селена өөрөө ч мэддэг байсан ийм харилцаанд байсан гэдгийг харуулдаг байгаа юм шиг байгаа байхгүй энэ дуугаараа. I'm just another hand you hold. Би чиний хувьд чухал хүн биш. Чиний охины гарыг атгаал, минийхийг атгаал, дараа нь өөр охиныхыг атгаал. Зүгээр ингээд солиод явж яадаг одоо натгадаг гар чинь. Тэгээ би одоо уйлмааргүй байна. Надад чамд хэлэх юм юу ч алга, юу ч өөрчлөгдөхгүй юм байна гэж байна. Тэгснэ ингэж байна. Би чамайг ганц л удаа уучлан гэж хэлжсэн биз. Тэгтэл би чамайг 100 удаа уучлсан. Чи 100 удаа намайг зовоосон ч гэсэн би чам дээр одоо ингээд мөлхөөд очдог л байсан гинэ. Дахиад намайг өвтгөөд өгөөч гэж байгаа юм шиг. Амар муухай юм байдаг те. Тэгснэ төгсгөл нь юу гэж байгаа гэж чи хизээний өдөр сэрээд тэр үед би харин өөр хөтлөх гар олцсон байна гинэ. Би Бенни Бланкогийн гарыг хөтэлж гин гэж байгаа юм шиг. За тэгсэн чинь хүмүүс бас энэ дээр энэ дуу бол Justin-д зориулагдаагүй харин The Weeknd-д зориулсан дуу гэж хэлж байгаа. The Weeknd Save Your Tears гэдэг дуу гаргаж ирсэн. Энэ дуу нь орчуулах юм бол нулимсаа хатгалаач ээ. Битээ ингээ хамаагүй уйлаад ээ гэсэн нэртэй дуу байгаа штэ. Тэгээ энэ дээр нь Селена хариулаад одоо би угаасаа уйлмааргүй байна. Нулимсаа одоо хатгалж гин гэж хариу барьж байгаа гэж байгаа байхгүй юу? Save Your Tears гэдэг дууны утга нь болохоор би чамайг хаяаж авсан, намайг уучлаарай. Хин нэг миний зүрхийг шархлуулсан шиг би чиний зүрхийг шархлуулчихлаа. Чи надтай буцаж нийлэхгүй л байх та. Тэгээд миний төлөө битээ уйлаарай гэсэн иймэрхүү утгатай дуу. Тэгээд зарим нь ингэж бодож байгаа бол нөгөө талаасаа Save Your Tears гэдэг дуу чинь Селенад зориулсан дуу ердөөсөө биш ээ. Bella Hadid-д зориулсан дуу штэ гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр Селена энэ дуугаараа Justin хандж байгаа лөө, Weeknd-д хандж байгаа лөө. Би энэ дээр нэг юм хэлмээр байна. Би одоо яг Hailey, Селена хоёрын Hailey-гийн талд ордог гэж ярьдэн штэ. Тэгтээ би зүгээр яг хувь хүн талаас нь Hailey-г илүү дэмждэг. Харин яг үерхлийнх нь хувьд гэвэл надад Селена одоо айгүй өрөвдмөр санагдаад иддэг. 8-9 жил тийм аимшигын токсик харилцаанд байна гэдэг Селенад аимшигтай байсан баха. Яг энэ дээр бол би яг Селенаг үнэхээр очиод ингээд тэрвэрмээр идэг ингээд. Тэгтээ тэгэл бас хоёлаа л юм токсик байсан штэ. Ер нь бол Селенагийн зүгээс Justin-ы одоо үерхэж байгаа охтуудыг Instagram-аар комментаар одоо ингээд доош нэгээл шейдлээл. Тэгтээ би ер нь ойлгож байна. Хайрын харилцаан дээр бол Justin бүр амар буруу байгаа. За уйлмааргүй байна гэдэг дууны юм байна. За одоо энэ Cowboy гэдэг дуу байгаа. Гэхдээ зарим дуу нь яг одоо Benny Blanco зориулж байгаа юм шиг дуунууд бол байсан. Тэр дуунуудын нэг болохоор Cowboy. Энэ нь жоохон erotic дуу байлээ. Чи намайг муу охин шиг одоо авирлахыг хүсэж байгаа гэлүү. Гараа миний биен дээр тавь. Ride it like a cowboy гэдэг нь за cowboy морь ундаг одоо ингэ ташуур машууртай. Энийг яг одоо эротик утгаар нь тайлбарлах юм бол тийм ер нь яг морь унж байгаа юм шиг унаа гэсэн үг байхгүй юу? Селена энэ дээрээ тэгж дуулж байна. I can feel
sexy, and I love that feeling. It's a sexy song. Зэр нэг иймэрхүү. Одоо энэ дуу How does it feel to be forgotten? Мартагдах ямар байна да гэдэг нэртэй дуу. Тэр залуу надад хайртай. Би ч гэсэн тэр залууд хайртай. Чи өөрийгөө хардаа. Чи бүр амар ичмээр байна. Өрхийн ч харахгүй газар очиж уйл л да. Мартагдах ямар амар байдаг бол би төсөөлж чадахгүй нэ гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр за Хейлиг зориулсан бол ингэж байна. Би Жастин хайртай. Жастин надад хайртай. Чод өөрийгөө хардаа. Чи үнэхээр ичмээр байна. Жохон өөр газар очиж уйл л да. Жастин мартагдах ямар байна да. Би бүр төсөөлж чадахгүй нэ гэсэн ийм утгааг илэрхийлж иж болно. Хизээний өдөр чи ингээд дотроос нь эмчлэгдэх баха. Одоо ингэж гунж гутарч завхаа те шаналхаа болох баха гэж найдаж байна. Тэгээ мартагдах ямар байна даа л гэдэг. Эсвэл Benny Blanco-гийн X LC гэдэг модельтэй өмнө нь болцож исэн. Тэг эсвэл магадгүй Selena тэр X-т нь хандаж дуулж байгаа юм болов. Одоо битээр бивэдэ хайртай мартагдах ямар байна гэж дуулж байгаа юм болов. Заавал Hailey биш. Эсвэл Selena энэ дээр Benny-гийн өнцгөөс дуулсан ба. Benny Blanco магадгүй Justin-д хандаад за одоо Selena ингээд надад хайртай болсон. Чиний тухай мартцсан шүү. Selena-гаар мартагдах ямар байна да. Justin ч одоо өөр газар очиж байл гэж дуулж иж магадгүй. Тэгээ дээрэс нь Selena одоо энэ бүх дуугаа яг юу бодож битсэн ямар хуутгатай гэж тайлбар хийсэн баггүй юу? Энэ дуун дээрээ болохоор Benny Blanco бит хоёр энэ альбомоо хамтдаа бичсэн. Энэ цомог бүхэлдээ бит хоёрын өнгөрсөндөө хамт тулсан, одоо тулж байгаа бүх зүйлийг ингэж багтаасан цомог байгаа. Тэгээд яг энэ дуу болохоор миний өнгөрсөн амьдрал биш гэж хэлсэн. Тэгэхээр магадгүй нэрийн гэсээ Benny Blanco-гийн өнцгөөс байж магадгүй юм. За дараагийнх нь Hailey болон Justin хандсан байж магадгүй гэж байгаа дуу нь болохоор You Said You Were Sorry. Чи уг нь уучлаарай гэж хэлсэн биз дээ гэдэг нэртэй дуу. Надад мөнгө өгсөн ч би түүнийг орхиж явахгүй. Би чиний тухай бодохгүй байна. Би чамгүйгээр ад жаргалтай байна. Би хизээ чи ад жаргалтай байж үзээгүй. Тэгтээ би зүүдэлсэн. Миний зүүдэнд чи намайг уучлаарай гэж хэлсэн. За эхний хэсэг нь болохоор Benny Blanco хэлж байгаа шиг байна. Надад хүн мөнгө өгсөн ч би энэ хүнийг орхихгүй. Би Benny Blanco-г орхихгүй. Justin би чиний тухай бодохгүй байна. Би Justin-гөө тэг би чамгүйгээр үнэхээр ад жаргалтай байна. Хизээч байгаагүйгээр ад жаргалтай байна. Гэхдээ миний зүүдэнд чи орж ирээд намайг уучлаарай гэж хэлсэн. Гэсэн утгатай байж магадгүй. Миний чамд хийсэн бүх зүйлд намайг уучлаарай гэж чи хэлсэн. Миний зүүдэнд чи хоёр яг бороо шиг уйлж исэн. Тэгээ чи хоёр би бинийгээ уучлсан. Зүүдэндээ. Энэ зүгээр л зүүд байсан. Тэгсэн ч гэсэн надад хангалттай байсан гинэ. Зүүдэнд минь чи надаас уучлахгүйсэн л хангалттай байсан. Би чамааг уучлсан. За одоо энэ дууныхаа нэг ерөнхий утгыг ойлгочлаа штэ. Justin зориулаагүй гэж хэлэхэд угаасаа амар хэцүү байгаа зү үгүй ээ нөө би эсвэл хитрхи холбох гэж хичээгээд байна уу. Замирчсан энэний дараа Justin Instagram дээрээ story хийсэн. Story-н дээрээ can't forgive буюу одоо уучлж чадахгүй гэдэг дууг дэвссэн. Тэг story-ных нь утга нь болохоор ер нь уучлалтын тухай байсан. Уучлал гэдэг зүйлийг илэрхийлэх 10 шинж чанар. Нэгт уучлал гэдэг бол хүн болгонд зориулагдсан. Уучлал гэдэг бол үнгүй, үрд мөнх, нөхөрлийн төлөө. Уучлалт гэдэг бол өнөөдрийн төлөө, мартагдсны төлөө, чиний дайсны чин төлөө, өнгөрсний чин төлөө, ирээдүйн чин төлөө. Би уучлалт гэдэг зүйлийн хүрч чадах хамгийн тэр алс хязгаарт нь хүрмээр байна гинэ Justin. Уучлалт гэдгийг бид нар зүгээр ингээ хальт наанаа ярьчдаг. Тэгтэл уучлалт гэдэг чи одоо ийм том цар үрээтэй бид нар хамгийн цаатлын цар хүрээнд нь очимоор байна. Уучлалт гэдэг яг утгаар нь мэдрэмээр, утгаар нь хиймээр л гэж ах шиг байна. Бурхан биднийг энэ мессежийг бүр ингээд цаашаа олон хүмүүс түгээгээрэй гэж хүссэн. Энийг мартагдуулж болохгүй, утгыг нь алдагдуулж болохгүй, өөр хин нэгнийг тухтай байлгахын тулд өөрийгөө жижигрүүлж болохгүй гэсэн одоо ийм стори байгаа байхгүй юу? Яг Selena уучлалттай би зүудэндээ чамааг уучлсан гэдэг дуу гаргасны дараа. Тэг магадгүй за Selena тариу барьж байгаа зүйл биш. Одоо Hailey ч дахиад нөгөө нэг юм одоо мөчлөг шиг нэг үзэн ядалтын давлгаагаа авч байгаа штэ. Тэрэнд нь за би одоо ингээд тэр хүмүүсийг үзэн ядаж болохгүй тэр хүмүүсийг уучлая. За намасте гэд нэг тийм утгатай стори хийсэн ч магадгүй. Эсвэл бас хүмүүс Puff Daddy-гийн хэрэг гарсантай ил болсонтой холбоотой Justin Puff Daddy-г уучлах ёстой, уучлж байгаа гэсэн утгатай тийм стори гэж тамгалж байгаа. За тэгээд энэ Selena-гийн зүуд энэ дуу нь бас Justin-д зориулагдаагүй гэж та нар хэлж чадах уу? За одоо хамгийн их яригдж байгаа дуу болохоор Don't Take It Personally буюу хитрхи бити юм одоо өөртөө тэгж тусгаж аваарай гэдэг нэртэй дуу байгаа байхгүй юу? Энэ дууг бүр яг зориулсан нь ойлгомжтой, бүр хитрхи ойлгомжтой ингэ тэгж байгаа. Та хоёр өмнө нь айгуу дотн байсан. Ингээ баг өдөр болгон хоорондоо ярьдаг байсан. Тэгэд би ороод ирсэн чинь та хоёр тэгж харьцгаа болсон гинэ. За нэг талаас хүмүүс болохоор энийг Hailey зориулж байгаа гэж хэлж байгаа. Гэхдээ надад болохоор тэгж хутахгүй санагдаад байгаа байхгүй юу? Hailey Justin хоёр ч Selena Justin хоёрыг үерхсний бүр дараа нь холбогдож эхэлсэн шүү дээ. Тэгэхээр та хоёр өдөр болгон ярьдаг гэсэндээ би ороод ирсэн чинь та хоёр тэгж ингэж дотн байхаа болсон гэж дуулахаар тэнэг байгаа сте. Харин энийг болохоор хүмүүс Justin таньж дуулж байгаа гэж байгаа байхгүй юу? Тэгэд Benny Blanco та хоёр хоорондоо аягүй сайн найзууд байсан, өдөр болгон ярилцдаг байсан. Даанч би гараад ирсэн чинь Benny Blanco надтай үерхэд эхэлсэн чинь та хоёр харьцаа ойлцсон, та хоёрын нөхөрлөлч ингээд нуруу унсан. Энэнд би буруутай гэж Selena дуулж иж магадгүй гэж байгаа.
За ямар ч зэн яг тэгж бодоод орчуулчих. Benny Blanco, Justin хоёрын нөхөрлийн тухай. Чамд яг миний царайны зурагтай дартсын самбар байдаг бах. Тэг чи намайг ингээ үзэн ядаад ингээ тийшээгээ доо сумаа шиддэг. Тэр их хоёр нэг оронд унтж байгаа. Би түүний эцэг ихтэй нуулцсан. Одоо энэ албан ёсных болсон. Тэгээ бити тэгэж хүн дээр хүлээж аваарай. Заримдаа болох юм болдгоороо болдгоо. Өөрийнхөө энергийг бити тэгэж ихүр. Чи тэр хоёлаа мэдж байгаа шүү дээ. Тэр надад хайртай. Чи өөртөө тохирох тэр нэг төгс хүнийг олно гэж би мэдэж байна. Би айгүй их харддаг байсан. Стресснээсээ болж их иддэг байсан. Тэгээд дараа нь гинт сансан. Тэр чамааг хүсэхгүй байгаа штэ. Тийм болохоор стрессэд яах вэ гэж сансан. За ингээд дуулахаар яг ихний хэсэг нь болохоор яг үнэхээр Benny Blanco, Justin Bieber хоёрын нөхөрлөлийн тухай дуулжиж магадгүй гэж байгаа юм шиг боловч чи өөрт тохирох тэр төгсгөнөө олно гэж найдаж гин. Тэг би харддаг байсан. Энтер гэхэр жоох юм арай буруу болчиход байгаа байхгүй юу. Тэгээ миний зүгээс болохоор ингэж бодсон. Хэрвээ Hailey дуу зохиосон бол Hailey яг иймэрхүү дуу бичих байсан бах та гэж Selena төсөөлөөд энэ дуугаа бичсэн бах гэж би бодсон. Одоо хэдүүл яг Hailey энэ дууг дуулж байгаа гэж бодож төсөөлж үзье заяа. Та хоёр өдрөө болгон ярьдаг байсан, маш татан байсан. Justin, Selena хоёрыг хэлээд штэ Hailey. Тэгэд би ороод ирсэн чинь бүх юм хуучин шигэ байхаа болсон. Та хоёр татан байхаа болцсон. Selena магадгүй чи миний зурагтай юм дартын самбартай байх. Одоо уурчин хүрхээр ингээд одоо юугаа шиддэг. Одоо Justin миний оронд унтаж байгаа. Би түүний аав ээжтэй нуулзсан. Одоо энэ Викторийн харилцаа юм албан ёсных болсон. Selena гуйжин бити энийг хүн дээр тусгаж аваарай. Болох юм болдгоороо л болдог. Бити өөрийнхөө энергийг эрч хүчийг үр. Justin надад хайртай гэдгийг чи тэр хоёлаа мэдж байгаа. Selena чи өөрт тохирох тэр нэгэн төгсгөнөө олно гэдгийг би мэдж байна. Чи үнэхээр үзэсгэлэнтэй. Надад одоо хоолоогоор хоол давхад хүртэл хэцүү байна. Би урд нь харддаг байсан. Та хоёрыг харддаг байсан. Стресснээсээ болж хийддэг байсан. Тэгээ дараа нь Justin надад хайртай штэ гэдгийг би сансан. Justin чамайг хүсэхгүй байгаа штэ. Яг ингэж төсөөлөхөөр яг зүв байгаад байгаа байхгүй юу? Одоо үерхэд, гэрлээд ингээ албан ёсны болсон ч гэсэн Hailey ингээд бас дотроо ингээд санаа зовдөг байсан. Selena-тай харддаг байсан, стресстэй байсан. Тэгээд Selena-г ингээд чи ингээ өөртөө тохирох тэр төгсгөнөө олно гэдэг чи мэдэж байна. Гэх ингээ Selena-г тайвшруулж дуулж байгаа дуу байж магадгүй гэж төсөөлвөл Selena яг Hailey ингэж бодсон болов ингэж бодсон бах та гэж төсөөлж битсэн дуу гэвэл надад бол яг юм цогцгоор санагдаж байгаа байхгүй. Та нарт тэгж гэнүү яаж вэ? За одоо хүмүүс ямар сэтгэлдтэй байгааг харцгаая. Selena маш нарийн нандин мэдээллүүдийг хов болох сэдвүүдийг биднэрт өгч ин доо гэсэн байна. Намайг Hailey гэж дууд. Яагаад гэвэл би донтож байна гинэ. Миний бодлоор тэр энэ бүхнийг өөрийнхөө өдрийн тэмдэглэл дээр хэтэрхий удаан хатгалсан бололтой. Тэг магадгүй Benny, альвэ babe энэ бүхний гарга өөрийнхөө мэдрэмжийг ил олго ачаанасаа хөнгөл гээд энэ альбомыг бүтээсэн юм шиг байна. Энэ хоёр цоошин түүхийг бүтээлээ гинэ. Selena хизээж Justin-ыг тавьж явуулж чадахгүй мэн гинэ. Энэ цомог тэр чихтэй түүний мэдрэмжийг толдож харуулсан юм шиг цомог байлаа. Юу тулсан, толгой дотор нь юу болж байгаа гих мэтчлэн төгс өгтэй дуу байна. Selena X найз залуучуудаа мартаад хайчиж болдгүй бах та гэсэн байна. Дууныхын үгдээр энэ бол хайр. Одоо энэ бол хайр. Хүмүүс яагаад хайранд юм дуртай байдгийг ойлголоо. Надад үнэхээр таалагдж байна. Чи ч гэсэн туршаад үзээрэй гэдэг хэсэг нь үнэхээр гоёлаа. Тэгээ энэ хэсгийг сонссон Justin яг галзуурч байгаа хаа гэсэн байна. Selena Gomez, Justin Hailey хоёрыг дахиад шийдэлж байна. 70 дутгаар доош нь хийж байна. Ингэсэн ч гэсэн бид нар Hailey, Justin хоёр л хамгийн их доош нь хийдэг хүмүүс гэж итгэх ёстой юу те гинэ. Benny чи чадлаа. Чи бидний охиныг зэж амьдруулж чадлаа. Хуучин хэвэнд нь авчирч чадлаа гэж байна. Жохон уйтгартай л юм. Hailey Selena донтсон юм биш, харин Selena Hailey донтсон юм шүү гинэ. Сүү тавьсан байж ич Lex найзлуугийнхаа тухай дуулаад ах юм аа. Justin Bieber-ийн Sorry гэдэг дунд нь хариулт өгсөн байна. Надад таалагдж байна. Гэх мэтчлээ иймэрхүү сэтгэлдэлтэй байна. Тэр хоёрт зориулагдаггүй гэж хэлэхэд хитрхи ингээд зориулагдсан юм шиг болоод байгаа зү үгүй ээ нүү. Би л яг тэгж хүлээж аваад байна уу? Юу гэж бодож чинь та нар. Тэгээд одоо угаасаа Hailey рүү бас нөгөө дайралт болж байгаа гэсэн штэ. Тэгсэн чинь Justin сүүлд нэг юм пост хийсэн байсан. Тайлбар дээр нь болохоор би ийм төргөн ууртай хүн шүү. Би уурал маргуулаа шүү гэсэн ийм тайлбартай пост хийсэн байсан. Тэгэхээр тэр нь одоо Hailey-г өмөөрч те Hailey рүү одоо дайрж байгаа тэр хүмүүс рүү би уурал маргуулаа шүү. Намайг тайван байлгаарай. Одоо нэг төвчээр алдагдсан тиймэрхүү л одоо утгатай анхааруулж байгаа пост юм шиг байсан. Hailey хөөрхөн амтан бүр гимт хэрэгтэн, алуурчин, хүчиндэгч одоо террористууд ийм аимшиг хүмүүсээс илүү хүзээ ядагдаж чинь те. Хэцүү юм дөө. Хамаг хийжсэн алдаа нь одоо бичлэг одоо хөрөхтэйгөө хамаг хийжсэн өстө ичгтэр зүйл ингээ бүх юмтайгаа байхаар насаар нь дагаад идэг нас. Та нарыг ч гэсэн ингээд 10 үдтэйгээс чинь дандаа ингээд камер дагчихсан бол бид нарт бүгдээрэнд нь яг ингээд Hailey шиг ухаж гаргаж ирэх юмуд бүр маш их байгаа гэвь одоо. Тэснэ яг ийм адилхан ялгааг нэх ялгаа байхгүй юм бэжиж арай өөр төрлийн ичгэвтер зүйл хийснээр нь Hailey-г ингээд амар доромжлоод
дайраад үзээд байгаа байхгүй юу? Бид нарын хийжсэн ичвтер зүйлэл арай ондоо Хейлигийн хараа болохгүй байна гэд. Нөгөө ийм үг байсан шүү дээ. Бүгд адилхан нүгэлтэй юм бэжиж арай өөр нүгэл хийсэн хүнийгээ паах нүгэлтэн гэж харааж доромжилдаг гэд. Надад бол яг тэгж санагдчихж байгаа.